болох гэж байгаа. Тэгэхээр энэ жилийн сэрсэн талх хүндэтгэлийн тохиолдолд юугаар илүү онцлог давуу талтай байгаа вэ? За тэгэхээр үзэгчдүүн маань сэрсэн тал хэмээх бүтээлийг бол бүгд мэднэ. Тэгэхээр энэ бүтээл маань 1984 онд улс төнхсөний 60 жилийн он хүндэтгэлийн тоглолтод 150 хүний бүрэлдэхүүнтэй үндэснийх найрал хөгжим алдарт нэрт үүдэрдаач чулууны удирдлагандор тоглогдсон анх түүхтэй. Тэгэхээр энэ концертыг бол манай Чалсан Нур багш бол найруулж ирсэн. Тэгэхээр тухайн үед бол одоо тухайн концертуудад, хүндэтгэлийн концертуудад бүжиг, хөгжмийн тэ бүтээлүүд, дууны бүтээлүүд ингэж бүр захаалж хөгжмийн зохиолчдоор хийлгэдэг, зориулж хийлгэдэг байсны нэг нь бол Монгол улсын хөдөлмөрийн баатар одоо урлагийн гайд зурлагын Чингис хаан удамд шар багшид бол одоо үндсийн найрлал хөгжим зориулсан удирдахлах хөгжмийг энэ 60 жилийн хүндэтгэлийн төрийн хүндэтгэлийн тоглолтод тоглох хэрэгтэй гэж захиалж өгч байсан түүхтэй. Тэгээ энэ цагаас хойш одоо ингээд 37 жил өнгөрч байна. Тэгэхээр бид нар бол 30 жилийнх нь ойгоос эхлээд бол яг ингээд завсаргүй тэмдэглэж явъя гэж одоо шар багш бид нар одоо ярьж 30 жилийнх нь ойг бол тэмдэглэсэн. За 33-ын бол тэмдэглэсэн бас за 35-ын тэмдэглэлээ. За ингээд энэ жил 37-оос нь ер нь одоо шар багшийн өөрийнх нь ярьж ирсэн. За бас энэ олон сайхан уран бүтээлүүдийг үзэгчдэд хүргэх зорилгоор одоо ингээд анх ярьж яснараа бол жил дарааллан одоо ингээд 37-38 гэдгийг хийгээд явъя гэдэг дээрээ манай хамт олон мандуурын театрынхаа гослоостой одоо ингээд ярьж яснараа дагуу энэ 37 хэв чинь энэ жилийн 37 тоглолт бол нэгдүгээрт бол White Rock Center гэдэг хөгтийн паркын тэр бөмбөр цагаан улсууд мэдэндээ тэнд тоглох юм. За хоёрдугаарт хөтөлбөрийн хувьд бол 30-40% шинжлэгдэж явж байгаа юм. Тэгээд шар багшийн маш олон дууны уран бүтээлүүд романс бас нөгөө дөөрийнх нь айринууд байдаг. За мөн хөгжим зориулсан маш олон бүтээлүүд байдаг. Энэ бүтээлүүд л ингээд ээжлэдэг гэдэг ингээд ороод явна. Өмнөх юунд орж исэн бүтээлүүдээс бол энэ жил бол цоосон дуунуудыг анх удаа үзэгчдэндээ хүргэх гээд манай дөрийн театрын гослоснор үндэсний урлагийн театрын урлагийг хүлээж аваад хамгийн гол нь энэ дөрийн театрын маань дөрийн гослоснор маань ямар ч ажилтай байсан энэ хүндэтгэлийн тоглолтод бол манай хамт олонны урлагийг ямар ч сааргалгүй хүлээж авч энэ уран бүтээлд ордогт нь бид бас их аюугаа талархаж явдаг тийм бид мөн дөрийн театрын гослоснор болон төлөөлөлийнх нарандаа үндэсний урлагийн театрын хамт олон болон үндэсний их найрлал хөгжмийн хамт олонны мас ус талгацснаа илэрхийлэх хэрэгтэй. Тэгээ манай энх нар болон шар багшийн дууны уран бүтээлийн талаар ямар дууд болох уу тийм ээ ямар сайхан дуунууд одоо дуулагдаасаа гэж боддгоо гэдэг өөрөө дуучин хүн уулзрас бол их сайн мэдчихэж байгаа л да. Тэгэхээр дөр бүжиг эрдмийн хатрыг төлөөлөлөө төрөлтэй ирсэн тань маш баярлаа. Яг энэ сэрсэн тал 37 жил хүндэтгэлийн тоглолтын дээр ямар ямар уран бүтээлүүдийг тоолох гэж байгаа вэ? Ер нь яг сэрсэн тал хүндэтгэлийн тоглолтод хэддэг жилдээ бас оролцож байгаа вэ? Анхны жил үү? За ингээд энэ сайхан өглөөний мэндийг үзэгч түмэндээ хүргэе. За энэ сэрсэн тал 37 гэдэг энэ сайхан уран бүтээлийн одоо цэнгүүнд бол би одоо за шаруу багш маань авинд байсан юм аа. Тийм. Анх л одоо хэдэн 30 баха. 35 билүү мэс. 33 билүү дээ. За ямар ч л байсан миний дэд ойлж өгөр гэж өөрөө биэр одоо над намайг урьж ийсэн. Тэгээ тэр бол одоо ингээд бодохноо бүр маш их одоо их төрийн хэрэг байж тий. Тэгээд одоо ингээд энэ сайхан тоглолтод 3 дахь жилд оролцох гэж байна. Тэгээд анх өөрөө намайг одоо за миний хүү энэ ахыхан нэг сайхан аав ээжийн нутаг гэдэг байдгийн чийл тэрийг чийл дуулаараа чамааг л чамаалд болол урайна гэж одоо өөрөө дөрөнг театрт ингээл явж идэг юм. Тэгээл хурж ирэл айгүй гоё ингээмэр хилдэг байхгүй. Тэгээд одоо тгийж өрснээс хаш одоо хэдий 4 жил өнгөрсөн байна. Тэгээд энэ сайхан нэр төрийн хэрэг болсон энэ тоглолтод цэнгүүнд оролцож байгаа одоо маш их баяртай байна. Тэгээд энэ цэнгүүн маань ерөнхийдөө ингээд одоо маэстрогийн маань ярьж агаар сайхан ингээд жил болгон болох одоо фестивал бас нэг тий одоо үзэгчдэн хүлээдэг юм сайхан тоглолт болно гэдэгт бид нараас их ихтэй байгаа. Тэгээд үзэгчд маань ч их сайхан хүлээж авдаг. Өмнөх тоглолтуудыг маш сайхан хүлээж авдаг. Тэгээд ер нь хүлээлттэй тоглолт
гэж би боддог. Тэгээд уран бүтээлүүд нь ч гэсэн маш сайхан уран бүтээлүүд. Ерөнхийдөө өөрийнх нь одоо уран бүтээлч, зохиолч маань сайхан одоо шидэвэр бас нь уран бүтээлд оролцдог, дуулагддаг. Тэгээд энэ жил бас одоо шинэ урд нь одоо оркестртай том одоо төвчмтэй дуулагдж байгаагүй романс дуунууд нэмэгдэж орж байгаа. Миний хувьд ихэр одоо өөрийнх нь дуулах дуртай тэр аавэжийн утаг гэсэн сайхан дуугаа дуулна. Аа тэгээд бас хоёрдугаарт нь дулаачийн уран бүтээлд бас өөрийнх нь бичсэн романсын төрөлд маш сайхан одоо романсууд байдаг. Тэр нь болохоор дуулаачийн хувьхан одоо дуучин хүний дөрөнгө дуучин хүний бас нэг одоо нэг дөр дуулахаас гадна одоо дууны урлагаас арай нэг өөр төвш агсан төвшний хэмжээнд дуулагддаг уран бүтээл гэж ойлгогддог. Тэгээд тийм болохоор энэ жил би намраа гэж гээд энэ сахар мас их дуулахаар одоо маэстротойгоо яриад бидээр ингээд тохиролцоод одоо уран бүтээлч төгчмчтэйгоо ингээд ерөөхдөө хийгдээд бэлтгэлдээд явж байна. Тэгээд энэ удаа ингээд шинэ бас нэг романсик одоо үндэсний урлаг их театрынхантайгаа уран бүтээлч төгчмчтэйгоо дуулах гэж байгаа маш их баяртай байна. Тэгээд бас манай сахан дуучид бас одоо дараа өөр өөр уран бүтээлүүдээр бас нэмэгдээд ингээд ариун одоо нэгсэнд урын самаа нэгэл одоо өргөжөөд л одоо ингээд яваад байна л гэж би бол ойлгогдож байгаа. Тэгээд одоо дараа дараагийн уран бүтээлчид гэсэн яг энэ уран бүтээлд энэ одоо цэнгүүнд энэ тоглолтод оролцсон тулд ийм уран бүтээл дуулагдах хэрэгтэй юм байна. Ингээд оролцох хэрэгтэй юм байна гэж бас нэг тийм одоо нэг төвчин тогтоож байгаа болов уу гэж би бас хувьдаа дүгнэж бодож байгаа. Мастер тийм үү тий? Тэр манай энэ дараа энэ анх удаа энэ саний намраа гэж армансаг дуулах юм. Монгол улсын гавьт жүжигчин уянг бол солон гэж бас сайхан шинэ бүтээл дуулна. Гавьт эрдэнтуя маань одоо тол гэж бас их хөрхөн сонирхолтой бүтээл байлаа. Тэр шар багшийн бүтээлүүд ер нь би хүртэл мэдхгүй маш олон дуунууд байна. Үнэхээр тэр мэрэгжлийн одоо сая манай их дарангийн хэлдгээр бас агсан цөвшний хэмжээнд дүүрийн дуулаачаас ерэн дуучнаас нэлийн урт чадвар шаардсан тийм төвшний дуунууд. Тэгээд тийм байжэж одоо амар төвшин Ариун Баатар нар маань Кардифтэй Чайковскид өөрийнхөө орны хөгжим зохиолчийн бүтээлийн дууг дуулах тэр одоо болцол заасныхан дагуу Аавэж 2000 Монголын тал нутгийг дуулж дэлхийн төвөнд бол Монголын дууны бүтээл дууны урлаг ямар хаггүй юм бэ гэдгийг бол одоо харуулчлаа шүү дээ. Тэгэхээр яг ийм өндөр мэрэгжлийн урт чадвар шаардсан ийм томоохон дууны уран бүтээлүүд болон үндэсний хөгжим зориулсан бас их олон бүтээлүүдтэй. Морин хуур симфони арил хөгжим зориулсан концерт, Морин хуур яочин зориулсан концерт, Морин хуур яочин симфонд арил хөгжим зориулсан, Ятаг симфонд арил хөгжим, Хуучор ингээд үндэсний хөгжмийн зэмсгүүд бас их нэг болон гурван ангид зохиолууд их бичсэн. Тэгэхээр 30-т нь бол анх бол энэ Морин хуурын концертын 30 жилийн хойд тоглосон. 33-т нь одоо шансны концертын тоглосон. 35-д нь Монгол Улсын гавьт жүжигчин Мөнхөрд ятхын вариацын тоглосон. За энэ 37-д бол манай үндэсний урлагийн театрын гоцл хөгжимчин. За Монгол Улсын консерваторын төгсөөд Шанхай консерваторт бас дахин суралцсан магистрийн зэрэгээ одоо аваад ирсэн залуу хөгжимчин Цэн Сүрэн тоглоё. Тэгэхээр дараагийн жилд нь одоо Йоочин гих гэдэг юм уу. Тэгээд ингээд дүндсэндээ бол за энэ би энэ сэрсэн талын хүндэтгэлийн тоглолтод за нэг морин хорын тэтгэлт нь би нэг морин хорын концертаар нөөж байгаа л хэвээр хүчээ үзмээр байна гэдэг юм уу те. За би одоо инх наран шиг энэ намрагийн дуулчихсан. Үнэхээр аавэжийн нутгийн давж гатлан дуус гэдэг нөгөө уран бүтээч хүний цагаан одоо тийм гоё өрсөлдөө те тэр ур чадварыг яасан тийм залуу уран бүтээчдийг бас их гоё яаж ирсэн юм концерт байгаас л гэж бодож байгаа юм да. Тэгээ бас нэг онцлог нь дуугийн сольж байгаа. Хүрлбаатар одоо маань ховзай мэндийг бол үнэхээр ин гаргахгүй дуулдаг хүн л дээ. Тэгээ энэ жил бол хааны титэм шиг отхон тэнгэр гэж бас агуудуу байна. Манай 33 дээр амар төвшин маань дуулж исэн. Тийм 35 дээр утхан бат дуулсан тийм ээ.
За энэ жил бол Хүрл Баатар дуулах юм. Тэгэхээр Хүрл Баатарын дуулдаг Хувьзэ Мэндэ гэдгийг залууд учраас одоо инх дарамтаа саяхан Европын орны уралдаанд яваад ирсэн Батэрд нь маань дуулна. Ингээд хоорондоо бас дуугаа сольж байна. За дор чурлаа гавьт бол манай эгнэг зэрэг их өнөг бол маш сайхан дуулдаг. Тийм ингээд ерөөсөө энэ дууны уран бүтээлүүдийн романсын уран бүтээлүүдийг одоо үнэхээр мэрэгжлийн ур чадвар сорсон ийм л одоо буюу бас хөгжимчдийн ур чадварыг сорсон ийм л энэ дууны болон хөгжмийн дуу хөгжмийн ийм хүндтгэлийн тоглолт гэж ойлгох. Хамгийн гол нь энэ чинь өөрөө энэ бүтээл маань улс төмсний 60 жилийн анхдугаар үндсөө бол батлсны те 60 жилийн өмнө энэ хүндтгэлийн концертэнд одоо бүтээл төрсөн. Тэгээ ерөөсөө энэ 25 гэдэг маань яг 84 оны 11 сарын 25-нд л яг тоглогдсон. Тэгэхээр ингээи 26 бол улс төмсний баярын өдөр. Үндсэндээ бид бол улс төмсний баярын өдрийнхөө хүндэтгэлийн тоглолтыг хийж яах гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр хамааш гоё бэлгэшээлтэй өдөр бол тоглолтэй гэж байгаа. Тэгэхээр дуучин их нарынгийн маань хувьд сайхан бас Европ руу уралдаанд оролцоод ирсэн. За ямар уралдаанд оролцсон бэ? Нийт хичнээн уран бүтээлч бас Монгол улсаа төлөөлж явсан байна. За би сая 10 сарын 10-аас 17-ны хооронд Европын албаны Испаниусд болсон, Испани Барселона хотод болсон, Монсерар Кабле гэдэг бас дэлхийн алдартай одоо сопрано холбоотой дуучин байдаг. Тэр хүний нэрмжид 4 жилд нэг удаа болдог. Одоо ийм уралдаанд манай улсаас 4 дуучин оролцсон. За одоо түрүүн майстрогийн хэлдгээр Бат Эрдэнэ, Бас холбоотой. За баритон холбоотой Монгол хүү гэдэг одоо саяхан бас Москвагийн Чайковский нэрмжид хөгжмийн консерваторид төгссөн шинэхэн одоо дуучин гоцлдоочин байгаа. За тэгээд Эрдэнэ очир гэд тянар холоотой бас манай дөрийн театрын гоцлдоочин. За тэр миний би ингээд бид дөрөв ер нь бол дөрөв өөр хол оролцсон. Тий. Тэгээд бид дөрөв амжилттай оролцоод манай Монгол хүмүүс мань 3 дахь шатанда үлдсэн. За тэгээд энэ уралдаанд 117 дуучин оролцсон. 50 гаруй орны, 58 орны. Тэг ер нь бол нэлээд одоо нэр хүндтэй бас одоо их өндөр шалгуураар том уралдаанд оролцоод амжилттай оролцоод ирсэн. Тэгээ бас Монгол улсаа төлөөлөд оролцсон да бас маш их баяртай байгаа тийм. Улсаа төлөөлөд оролцоод ирсэн танаас маш их баярын мэндийг хүргэж байна. Тэгэхээр ер нь бол бид бүхэн сэрсэн тал гэдэнгүүт хүн болго мэддэг болчихсон. Тэгэхээр шарв багшийн маань уран бүтээлүүд бусад уран бүтээлчдээс илүү юугаар илүү онцлог гэж та хоёр маань хардаг вэ? Таны хувьд хэмээл аав ээжийн нутаг дуу бол шарв багш маань өөрөө ирээ таныг за одоо миний хүүлд болооч яа гэд хэлсэн байна. Тэгэхээр ер нь яг шарв багшийн маань уран бүтээлүүд таны хувьд бусад уран бүтээлчдийн уран бүтээлүүдээс ер нь онцлог давуу тал шинжүүд нь юу гэж хардаг вэ? За мэрэгжлийн одоо яг л одоо дуучин хүн мэрэгжлийн уран бүтээлч хүн яаж дуулах ёстой? Яг л тэр зин зүрийг л одоо тэр хүн яг л тогтоож өгс юм болов гэж боддгийн. Ер нь бол одоо миний багш чин Ардын жижиг чин Орлогийн урт тасан гэж хүн байгаа. Тэгэд тэр хүн маань бас яг хэлдэг одоо шаргаан хөгжмийг яг л тэр шаргаан хүний сэтгсэн сэтгэлгээгээр л одоо бодож дуулах хэрэгтэй. Тэр хүн яг юу сэтгэж байна? Тэр хүн яг юу бодож одоо энэ амьсгаг энэ нотон дээр л хүрэх хэвээр. Энэ амьсгаг одоо энэ мөнгөн дээр л ингэж яг хүрэх хэвээр гэсэн яг л тийм цензурыг л тогтоогоод яг тэрүүгээр нь л дуулах хэвээр гэж л одоо хэлтийн гэдэг. Яг л тийм л би одоо яг л уран бүтээлч хүний одоо тэр нэг хүсэл мөрөөдөл одоо энийг л чадчих юмсан гэдэг тийм одоо нэг оргилруул одоо тэмүүлсэн тийм уран бүтээлүүд байдаг юм болоо гэж би боддог шүү дээ. Яг л одоо энийг л би дуулчих юм бол энийг чадчих юм бол одоо би ийм бодооч юм болно да гэж одоо нэг тийм өөртөө нэг одоо тийм оргил тий бүтээдэг шүү дээ. Зориг тавьдаг. Яг л тийм л бүтээлүүд байдаг болоо гэж би боддог шүү дээ. Энэ нь бол тань. Тэгэхээр энэ Шарп багшийн одоо Жанснур багшийн за ер нь манай энэ шин зэрэг энэ дэлхийн хөгжмийн боловсрол эзэмссэн мундаг хөгжмөн сохолч ана одоо хоёр дахь үе тий одоо ловсон шарга мөрдөд шойдөг концерт театрын дараагийн үе. Тэгэхээр эдгээр бол үнэхээр Оросын холбооны улс одоо хоосно зүйл плот усын Киевийн Свердловскийн тий долон консерваторт яг дэлхийн хөгжмийн боловсролыг эзэмсээс хөгжмөн сохиолч. Тэгэхээр Монгол өөрөө энэ өөрийн уламжлалт соёл ардын дуу хоор энтэй их баялаг орно л доо. Тэрэн дээрээ дэлхийн мэрэгжлийн хөгжмийн одоо тэр боловсролыг ингээд нийлүүлээд эндээс жинхэнэ сонгодог бүтээл гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бол одоо ягаад одоо тэр амар төвшин
Ариун Баатар гэдэг тийм амжилтанд хүрч ийн гэдэг чинь Монголын дууны урлаг, Монголын ард түмний тэр дуулах тий, угаасаа дуучин ард түм гэдэг маш их газар нутг байгаль энэ нүүдэлчин ахгүй сайхан энэ одоо Шар багшийн дуунууд одоо энэ Жансон Нуур багшийн дуу гэдэг чинь дандаа байгаль их дэлхийн уул ус горьх тий аав ээжигээ мартан дуулсан тэр зүв сэтгэлтэнд өөрөө тэнд нь тоглоод өссөн уралдааны морь унаа тийм ээ ахын хадаг тий ахынд нь яг бодит амьдралтай ягаад тэгээд дэлхийн хөгжим боловсруулыг нэмчихээр үнэхээр сонгодог болчихж байгаа. Тэгээд амар төвшний хэлснэр бүр амар төвшин сэрсэн тал 33-т хэлжсэн санагдах юм. Нэг аав ээжийн аав ээж хоёрыг дуулаад тийм ээ бас үзэгчдийн нэг тэр нэгдүгээр байрын шагнал авсан шүү дээ. Тэгээд тэр дэлхийн э зэрэглэлийн Чайковский уралдаан. Тий, тэр шүүгчнэр нь тэгээд гайхдаг юм л дээ. Энэ монголч монголын нөхцөл байдал ямар агуу дуутай юм бэ? Ямар том том дуунуудтай юм бэ гэж. Тэгэхээр энэгээрээ үнэхээр энэ хүний бүтээл бол үнэхээр их нарангийн хэлдгэр мэрэгжлийн өндөр төвшнээ л ямар байх ёстой гэдэг зин зүрийг бас дуустна. Дэлхийн хэмжээнд бас тогтоогод. Одоо Жав агшин бас чиний минь бол мэс юм. Тэрийг бас их манайхан гадаад ивэнд дуулдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ удаагийн сэрсэн тал тоглолтын бас юу энэ жил одоо энэ манай соёлын амнаас соёлын бүтээл сар гэж 11 сарыг хэлж байгаа. Тэгээ энэ манай үндэсний урлагийн их театр бол одоо сая өнгөрсөн 3 хоног Монголын их хатад бүжгэн туйлс, төрийн соёрхол төгжим зохиолч Мөнх улдын энэ 3 хоног одоо сараар тоглоод дууслаа. Тэгэхээр энэ сэрсэн талыг бас манай соёлын ам маань их дэмжлэг үзүүлж байгаа. Тэгээд энэ хүрээнд сэрсэн тал тоглогдсон. Мөн дараа нь манай гоцл хөгжимчин жүрмд үзэж мэлсахан эвэр үрээч байдаг. Тийм тэр манай уран бүтээлчин тоглогдсон. Энэ үндсэндээ соёлын одоо бүтээлт сарын хүрээнд бол сэрсэн тал манай энэ 25 тоглогт бүтээл бол битэр түрүү ярьлаа. Дууны болон армансын ахад шин хөгжмийн бас нэг юм хэлэхэд бол одоо манай хөгжмөсгөлч Гэрэвэн шүү дээ. Маш сайхан хөгжим бүтээдэг. Өчигдөр санал гаргаад надад нэг бүтээл сонсгосон л доо. Тэр нь юу гэхээр зэрэг ерөөсөө энэ сэрсэн тал энэ 37 38 39 энэ юунд хөгжмийн зохиолчд бас баяр хөгж өөрсдийнхөө юу яаж тий Шар багшд бас гүнтгэл үзүүлж тий Хэдийгээр тэнгэрийн орон дээрс гисэн энэ бүтээлүүд нь мөнх оршин мөнх оршин дэлхийд яар түгэн тэгэхээр ийм агуу хүний энэ том хүндэтгэлийн концертод бас залуу хөгжмийн зохиолч нэг нэг бүтээл оруулж үзсэн юм юу яаж яа гэд өчтөр нэх гой оо морин хурын нэр өгөөг чадаагүй нь хоёлаа юу гэсэн нэрлэхүүд маш гоё морин хурц өрөөс өөрөө морин хурц юм байхгүй тэгээ юу гэдэг 38-нд нь үлзий баяр нэг бүтээл гэдэг юм уу тэгээд 39-нд цэн эрдэнэт гэдэг юм уу 40-нд хэн гэдэг ингээд бас хөгжмийн зохиолчд бүтээлээ тэнд оруулах тэ боломж их гоё дуу хөгжмийн юм болох гэдэг байгаа байхгүй тэгээд дууны уран бүтээл уу армансын дараа жилэс бид нар бүр арийг энэ одоо хадааны арий гэдэг нь өөлөн ихэн арий гэдэг юм уу тэ сайн дуурийн ингээд нөгөө Шар багш маш хулам хөгжмийн одоо ард түмэн хүртэл одоо нэг хурд тамтлагчсан тоглоод байдаг чинь манан гэдэг. Ингээд маш хулам гоё бүтээлүүдийг оруулад ингээд сайхан дуу ормаас хөгжмийн маш том хүндгэлийн юм тоглол. Хүмүүс үзэх дуртай хүсэн хүлээдэг юу гэдэг шиг тийм л тоглолт болоосаа тэгээд ард түмэн маань энэ өөрсдийнхөө хөгжмийн зохиолчдын энэ бүтээлүүдийг нэг сайхан мэддэг тэргээрээ бахархдаг болоосоо тэгээд энэ манай хатыг үзээд бол дөрөвдөг тунгаа авсан гэж бододог байхгүй юу? Сэрсэн талыг үзэхээр тавдөг тун авчих гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол оюуны дархлаагаа заавалчгүй тэр хүн сэтгэл оюун те энэгээрээ бас дархлаагаа өөдрөх байх хэвээр. Тэгэхээр энэ бол маш том жинхэнэ вакцина болно гэж. Яг үнэ. Тэгэл яах вэ? Тэгэхээр энэ хүн хүндэтгэлийн тоглолтын нийт хичнээн уран бүтээлчүүд бас тоглох уран бүтээлт минь тоглолтод минь оролцохоор басан байгаа вэ? Нийт юу нэг хүндэтгэлийн тоглолт минь хэдэн хэсгээс бүрдэж байгаа вэ? Тэгэхээр энэ хүндэтгэлийн тоглолтод бол одоо үндэсний найрал хөгжим бүрэлдэхүүн нэрээ үндэсний урлагийн театрын за энд бидний жил болгон өрдөг дөрөвжгэрдмийн театрын дуурын гослооч 8 дуучин
оролцсон. За би ахаа тэхнээс нэрхэд одоо манай гавьяат уянгаа байна. Уян гавьяат шин дуу болон өөрийнхөө бас олон төгсөн бүүждмэ гэж ардын дууны найруулга дээр тэрийг бас маш сайхан дуулдаг. Тэгээ солон гэж орно. За эрдэнтүүжилчин тийм мөнх эрдэнэгч. Мөнх эрдэнтэй тэр маш гоё бас байсан. Тэгэхээр энэ жил бол эрдэнтүүжилчин гавьяат маань цоос нь хоёр дуу оруулж ирж байгаа. Тэг нэг нь тол гэж тэр их гоё дуу байлаа. Тий, Армаас а хоёр темптэй тийм ээ. Тий, за хөрлөт маань дуугаа сольж байгаа. За манай анх хоёр гавьяат маань хөвжин бол өндөрс гэдэг бол ер нь 35 дээр анх удаа үнсэн найрлагч юм дуулсан. 35 дээр тий. 35 дээр тий. Тэгэхээр алтан бензиний юунд төгөлрөөртөө дуулаад ер нь бол найрлагчтай бол анх удаа 35 дээр дуулсан. Энэ жил тэрийг дуулна ахаад нэг шин дуу хийж байгаа. Шарам багшин. За манай төрөний бас хоолойтой тэр сайхан дуусан гарч оо гарч ирж байгаа манай их нарантай хамт сая уралдаанд явдаг Батэрдэн маань оо энэ жил тэр хувзай мэндэг. А хинтийн цэнхэр хязгаар гэж их гоё дуу байна. 35 дээр дуулсан. Тэр дуугаа дуулна үнэхээр. За манай дорд цуглог аваат бол оо өөр юм бас дархалж байгаа. Игнэх царгах их орон гэх тийм. За ингээд юм манай бүтээлүүд нь 40 бараг 50% нь хөтөлбөр маань ингээд шинжлэхтэй яваад байгаа юм. А энд бол нөгөө мөнхөд байх хстаа Монголын тал нутаг. Авэж 2. Авэж 2 минь тийм ээ. За нөгөө манай Гомбооч нөгөө Сонгон хангаа. Энэ жил Сонгон хангаа Гомбоод болох юм байна. Урд нь Бачаргал дуулдаг байсан. Тэгэхээр одоо Бачаргал маань Солонгос. Солонгос. Суралцж байгаа бас мэржил яваад дэвшлүүлээ. Тэгээ нөгөө хөгжин битүүлүүд нь солигдоод явах юм. Тэгээ нөгөө алдарт сэрсэн тал маань байдгаараа байна. За нөгөө хуучрын концерт маань орж ирэн төрөний миний хэлдгээр шинэ бэлэг залуу хөгжим зохиолч шин морин хорын айлгой орж ирнэ. За бид нар бол манай залуу хөгжим зохиолч Эрдэнцгийн Батэрдны найруулгаар энэ сэтгэлийн хөшгийг манай найрлаг хөгжим тоглодог л доо. 5 жил дараалан Солонгос улсад оркестр явахтаа бол бүр Солонгосын урж байгаа талын захиалгаар тэрийг тоглож ирсэн. А энэ жил бол найруулаг нь бас арай өөр. Ингээ Батэрднийхээс арай өөр болгоод энэ жил манай энэ концертын сэтгэлийн хөшгөө оруулж ирж байгаа. Ингээд л олон төгсөн сэтгэлтэнд хоногсон буюу сэтгэлтэнд шууд сонсоод хоногших бүтээлүүдийн цогцлбор нийлбэр л энэ хүндэтгэлийн тоглолтод ихшгэлнэ дуурах юм байна. Тий. Тэгэхээр уран бүтээлч хүнд за ямар нэг уран бүтээл сэтгэл хоногшсон уран бүтээл гэж байдаг. Ярса тэр л уран бүтээлч энэ л уран бүтээлд ярса миний сэтгэл зүрхэнд байнга хоногшоостой байдаг юма гэж боддог. Уран бүтээлүүд хоёр юм юм ямар ямар уран бүтээлүүд байдаг вэ? Тэр дундаа шарам багшийн уран бүтээлээс яг миний сэтгэлд энэ л багшийн уран бүтээлээс энэ л уран бүтээл ярса хизээч сэтгэл зүрхнээс гардаггүй ма гэсэн уран бүтээл байвал ямар уран бүтээл вэ? За маш олон уран бүтээлүүд байгаа шүү дээ. Одоо дуусшгүй тийм маэстро ер нь болоод байгаа. Бид нар одоо үзэгчдүүд маань мэдчихээ тий аавч хоёр минь одоо тий Монголын тал нут энэ бол одоо дархалцсан дуунууд тий энээс хүн болгоо мэддэг тий за нөгөө тэр хоёр дууг ч сонсхий гэсэн хүмүүс хүртэл байдаг тэр дууг л одоо сонсмоораа гэж хүсдэг тийм хүмүүс байдаг тий энээс илүү тэр хүн маш их баялаг уран бүтээлч хүн юм а тэр хүний зүрх сэтгэлд одоо маш их олон уран бүтээлүүд одоо ингээд ундран арсан юм а гэдгийг л одоо нэгсэндээ бид нар өшөө илүү сайхан уран бүтээлүүд байгаа ма гэдгийг л одоо үзэгчдүүмд хүрэхийг зорж байгаа нэг цаад санаа нь ер нь тийм л гоон. Тийм болохоор маш олон уран бүтээл, ялангуяа одоо дууны уран бүтээл бол маш их баялаг. За тэгээд яг мэрэгжлийн дуучдын мэрэгжлийн хоолон зориулсан уран бүтээлүүд маш их баялаг. Тийм болохоор тэр дундаа тэр нь маш их сайхан аялгуулаг. Тэр нь одоо маш хөгжмөлөг. За тэгээд яг одоо мэрэгжлийн одоо уран бүтээлч мастерствоор нь ярих юм бол одоо дуулаачийн уран бүтээлд ярих юм бол маш их одоо ур чадвар шаардсан тийм үү. За тэгээд одоо амьсгаа шаардсан. За тэгээд одоо хөгжим шаардсан, хөгжмөлөг шаардсан тийм уран бүтээлүүд маш их байгаамаа гэдгийг л одоо бид нар зөвчлөндөө хүрэх гээд байгаа. Тэгээд юм бол одоо өөрийнх нь одоо хувь хөгжмийн зохиолчин зохиосон тэр бүтээлүүд бол одоо их одоо дэлхийн өндөр хэмжээнд дуулаачийн урлагт өндөр хэмжээнд. А тэгээд одоо хөгжмийн төрөлд болохоор бас яг хөгжимчний одоо ур чадварыг шаардсан. Тэгсэн хэрнэ Монгол аялгуулаг. Тэгээд ингээд ийм сайхан баялаг уран бүтээлүүд байгаа маа гэдгийг л одоо бид нар үзэж төмдө хүрэх гээд байгаа тэр санаа нь л одоо тэр юм даа л гэж би бол одоо яг хувтаа дүгнээд байгаа. Тэгээд ер нь бол одоо бүх л уран бүтээлийн дуулах дуртай. За би бол өөр Чингис хаан дуурайхан бүртээд нь дуулдаг. За тэгээд Чингис хаан бүртээгийн бас сайхан дүүрэт байдаг.
маш их гоё дүгөт өгдөг. За тэгээд ингээд ярих юм бол одоо их дуусшгүй. Ер нь бол одоо шар угаан уран бүтээл бол одоо ер нь дуусшгүй. Тэгээд шар багшийн бүтээлүүд бол тэрэн нэн гэж хэлэхэд бол хэцүү. Бүгдээрээ хүний дотоод сэтгэл ур чадвар, тэр дуулаач нь ч вэ, хөгжим чинь ч вэ, яг мэрэгжлийн ур чадварыг шаарддаг. Маш тийм философитой хүн утга агуулгыг илэрхийлдэг, нэлээд бодож иж ер нь оролдох хөстө бүтээлүүд. Тэгээд дуулах тусам шинэ юм гарч ирдэг. Одоо жишээлбэл би бол одоо ингээд нэг бүтээлийн дуулах эхлээд дуулахад өөр дараа нь дахиад бас ингээд дуулах. Ингээд дуулах тусам шинэ ингээд нэгдэж. Тэр ингээд яагаад тэр сонгодог бүтээл ерөөсөө тийм л байдаг. Яг л ингээд нэг ингээд дуулах болгоно л ингээд юм сурч идэг. Бид нар одоо дуурын дуучин хүмүүс бол одоо насан туршдаа ингээд дуусаар агаад сурсаар агаад л одоо дуустдаг гэж ярьдаг. Бид нар одоо тийм яриа байдаг байхгүй яг л тийм. Ерөөсөө яг ингээд дуулах холмж шинэ юм шиг тийм ингээд юм өгч идэг. Тэгэхээр тэр бас шар сам маань их олон дууны номнуудын төврийг гаргаж байгаа л да. Тэгээд одоо энэ удаа ямар бүтээл дуулах уу гэд эрдэмтдээ ярилцсан чинь ийм зузаан номны би бүр өөрөө гайхаад ийм амарын хизээ хийж амжуулдаг байна. Тэгэл нөгөө тийч нэг нэгээр эргүүлж байгаа л төгөлдөр хуртагаа дуулаастайгаа ярилцсан. За энийг энэ жилд дуулъя. Юу нэг хэдэн 10 жил дуулаад барагдахгүй юм байна. Тэгэхээр энэ жил бол энэ бид нар шарвсан ганаагчтай гэргийтэн ярьж байгаа хойтон бол шарв багшин мэндсний 70 жилийн ой болох юм. Аа мөн шарв багшийн нэрмжит үндэсний хөгжмийн болон дуурийн дуулалтын олон улсын уралдаан явагддаг. Тэр уралдааны нь явал тэгэхээр нөгөө олон улсын төвшөнд оролцох энэ уралдаанд бол зууч зориулж бас тохимлын тэ тэдний галэг юугаар нь зөрүүлж яхахын тулд энд бас бүтээл орлогоосоо бид нар шарв сандаа хөрөнгө оруулалт хийгээд нөгөө хэвлэгдэж амжаагүй мөн дахин дуусцсан зарим нь олдохгүй байна гэж байна номнууд нь. Тэгээд тийм олдохгүй байсан. Тэр чинь бүр өөр Монгол хайшаа чинь ингээд гадных аваа явцдаг байхгүй. Тэрийг дахиж хэвлэж нөгөө сургалтанд буюу дэлхийн бас тэ энэ уралдаанд оролцох дуучид одоо юу гэдэг миний ойлгож байгаагаар бол тэр хүн өөрийнхөө үндснийхээ бичгээр харахад хараад уншихад Монголын тал нутаг гэж хэлчих болохоор тийм юм одоо нөгөө уралдаанд оролцох юмуд нь тэр одоо орон болгонд яваад байна шүү дээ. Франк, германоор тэр тийм ээ. Тэгээ ханзаар уншихад нөгөө Монголын тал нутаг гэдэг юм уу нэг тийм японоор уншихад юм уу. Тэгэхээр олон улсын хэмжээнд явагдах энэ уралдаанд зориулж энэ дуунуудын романсуудын бүтээлүүдийн тэр юмд нь зориулж ин тохимлуудыг дахин хэвлэх шаардлагатай. Зарим дуусаад олдохгүй бүр биенээсээ ерөөсөө Эрдэнэтийн хувьд намаа өгөхгүй л нь шүү дээ. Шууд ингээд мэдчихээд дэлгэж харуулчаад буцаад ингээд аваа явчихчих байхгүй. Та Канадад давал аав гэж байна. Ийм болцсон тий. Тэгэхээр энэ бол үнэхээр ин даацтай уран бүтээлүүд шанартай, чансатай дуу хөгжмийн романсын нэгэн том үтгэлийн одоо үзэж болно. Тэгэхээр хамгийн гол нь 11 сар чих учиртай. Монголын бахархалт өдөр болдог. Өвлийн тий? Цэргүүн сарын шинэ юм бол тий. Агуу хөгжмөн зохиолч шар багш маань мэндэлсэн сар. За, Монгол улс томлсны бахархалтай ан сар байдаг аахгүй юу? Тэгээд энэ бол 11 сар л ихтэн. Ер нь мэрэгчний урлагийн байгууллагууд ер нь өвлцгийнхаа нээлт хийлээд тэгээд яг нэг уран бүтээлийн их ариун нөөцөктэй сар л байт юм да. За тэгэлгүй ах өнөөдөр бас бид бүхний болгоо клаб төрөлцөн ирж сэрсэн тал 37 жил хүндэтгэлийн тоглолтын талаар үзэгт өмнөдөө илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн хоёртаа маш их баярлалаа. Тэгээд 11 сарын 25-нд ганцхан удаа White Rock төвд тоглогдох сэрсэн тал 37 жил хүндэтгэлийн тоглолтод та хоёрт нас амжилт хүсэж байна. За баярлалаа гэдэг үзэгт өмнөгээ нэг бөглөрөөгөө тооцоод хоёр тунгийнхаа вакцины нэг тооц гурав тунгаа цоосоод цаа шинжилгээгээ тооцоод эртгэн шиг гараа цагтаа ирээрээ л гэж одоо энд ирэх гэж одоо 3 цаг машин дотор байж байгаа юм шүү дээ. За маш баярлалаа. Үзэгт өргөлтлөн та бүхэн нэмэх нэг болонтайгаа хамт та байгаарай.